Dur çentene. За сайн байна. Улсын их хурлын дарга эрхэм гүшүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2021 оны 5 дугаар сарын 12-ны өдөр Улсын их хурл өргөн мэдүүлсэн виртуал өрнгийн үйлчлэг үзүүлэгчийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн хэлэлцээ хэсэг асуудлыг Эзэн засгийн байнгын ороо 2021 оны 6 дугаар сарын 16-ны өдрийн уралдаанаараа хэлцлээ. Мөнгө угаах, терроризм санхүүжүүлэх болон үе олноор хөнөх зэвсэг дэлрүүлэх санхүүжүүлэхтэй тэмцэх олон улсын стандартын зөвлөмж 15-д 2018 оны 10 дугаар сард орсон өөрчлөлтийн тухай тухайн улсын мөнгө угаах, терроризм санхүүжүүлэхтэй тэмцэх тогтолцоо нь виртуал өрөнгөд нэгэн айлаар үйлчлэхээр тогтоож, ФАТО-ийн хүлэн зөвшөөрсөн нийт амьд виртуал хөрөнгө болон виртуал хөрөнгийн үйлчлэгийг үзүүлэгч нарыг тодорхойлсон байна. Монгол улс ФАТО-ийн 15 дугаар зөвлөмжийг хэрэгжүүлж виртуал хөрөнгөтэй холбоотой харилцааг зохицуулсан үндэсний хууль эрхцүү орчны бүрдүүлэх үүрэг хүлээсэн тул үүний дагуу уг хуулийн төслийг улсын их хурлд өргөн мэдүүлж хилцүүлэх шаардлага үүссэн гэж хууль санаачлагч үзжээ. Байнгын орооны хурлаанаар төслийг хилцэх үед улсын их хурлын гишүүн Хэган ууйг үйлчлэгийг үзүүлэгч байгууллагууд гүйлгээгээ бүртгэлжүүлэх шимтгэлийн асуудлыг хуульд оруулах улсын их хурлын гишүүн Инх баяр виртуал хөрөнгийн гүйлгийг боломжтой хэлбэрээр бүртгэлжүүлэх виртуал хөрөнгийн зах зээл дээр залилан мэхлэлээс мэхлэх асуудлаас иргэдэд хамгаалах лойерийн чанартаа эрсдэл гарахгүй байх талаар анхаарах гэсэн асуултуудыг хэлж асуулт асууж хариулт авсан болно. Улсын их хурлын гишүүн чин зориг олон улсын байгууллагын өмнө хүлээсэн үүрэг шаардлагыг ойлгож байгаа гэдгийг ч энэ хуулийн төслийг Монгол улсад хараахан хэрэгжүүлэх хугацаа орчин дэд бүц бүрдээгүй. Монгол улсын интернетээ аюулгүй байдал хангалттайгүй, эмзэг байгаад бол дэмжихгүй байна гэсэн сандыг хэллээ. Байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дээрх хуулийн төслүүдийг үзэл баримтлын хүрээнд хилцгийг дэмжиж, улсын их хурлын чуулганы нэгдсэн уралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын их хурлын гишүүдээ виртуал хөрөнгийн үйлчлэгээ үзүүлэгчийн тухай хуулийн төсөл болон санхүүгийн зохицуулах хорооны эрхцүү байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эрүүгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төрийн албаны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, татварын ерхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, мөнгө угаах болон терроризмын санхүүжилттэй тэмцэхтэй тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төрийн болон орон нутгийн өрнөжийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэх худалдаа авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, улсын тэмдэгтийн урамчийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, нэмэгдсэн өртгийн албаны татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай төслүүдийг хэлцэг хэсэг талаар Эзэн засгийн байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэхийг та бүхэнд хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.